Атлетик Билбао үлдэж байгаа тоглолтуудаас эр гүрдүн авах юм бол аваргуудын лигт тоос өргөх боломж байгаа. Тиймээс тэдний хувьд тоглолт бүр маш чухал болоод байна. За гисэн ч Алмерагийн талбайд явагдсан энэ тоглолтын эхний голыг талбайд дуулж Билбао хүнд байдалд орсон гэхэд болно. Тоглолт эхлэх 5 минут өнгөрч байгаад Алмерагийн довтлогч Пабло Пиати Билбаогийн хоёрч хамгаалагчийн дундаас гарч хөдөрлийн 7-р гол оруулснаар тооны харьцаг нэгтгийг болгожээ. Гисэн ч 29 минутанд зочин баг тоог тэнцүүлж чадсан байгаа. Булангаас дамжуулсан мөмгийг Карлос Гурпегийн мөргсөн ч Алмерагийн хаалгач Диего Алвеш хаач чадсан юм. За харин түүнээс ойжирсан мөмгийг Икер Муниан гол болсноор эхний ахс 1-1 харьцаатай тэнцээгээр өндөрлсөн байна. Хоёрдугаар үеэхлэл удаагүй байхад Атлетик Билбао тоглолтыг тэргүүлж эхэлсэн байгаа. Анх хамгаалагч Токерогийн баруун зүгээр хийсэн госон тоглолт амжилттай болж за тэрээр хоёрч хамгаалагчийн хуран энэ голыг оруулсан юм аа. Инснэр Атлетик Билбао анх удаага тоглолтыг дэргүүлж ирсэн байна. За гэхдээ тэдний гол үгээр дууссангүй. За энэ голоос 8 минутын дараа Пабло Орбайс 30 гаруй метрээс энэ гайхалтай голыг оруулснаар Атлетик Билбао Алмераг талбай дарин 3-1 харьцаатай болгож авлаа. Орбайсын хувьд Диего Алвешиг урагш гарсныг чадварлаг ашиглаж энэ голыг оруулсан. Харин Диего Алвеш хайхрамжгүй алдаанаас болж 3-т гол алдсан юм аа. За инснэр Атлетик Билбао 45 оноотой болж хүснэгтийн 5 дугаар байранд орж ирлээ. Харин Алмери 26 оноотой хүснэгтийн хамгийн сүүлийн байранд явж байна. Ла Лигийг 30 дугаар тоорын дараах байдлаар Барселон 81 оноотой тэргүүлж байгаа бол Реал Мадрид тэднээс 8 оноо дутуу 73 оноотой удаалж байна. Харин Валенсия 57, Вильярреал 54, Атлетик Билбао Севилья богод 45, Испаниол 43, Атлетико Мадрид 42 оноотой эхний 8 байранд бичигдэж байна.